Эсгийн санал дүгнэлт. За, банкнаас улс санхүүгийн салбарын нэр үхий холбоотоос банкнаас улс санхүүгийн салбарыг хөгжүүлэх төр хувийн хөвшлийн хамтын ажиллагааг дэмжих, төрийн албаны хүн сурталыг арилгах, салбарын уул тогтоомжийн хэрэгжилтийг хангах зэрэг төрийн бодлогыг хэрэгжүүлэхгүй байгаа санхүүгийн зохицуулалт хорооны дарга даваа суранд хариуцлага тоолж өгөхийг хүссэн гомдлыг шалгасандаа ологдуулан даваа суранд дараах асуудлаар үүрэг чиглүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Нэгдүгээрт нь хорооноос гарч байгаа шийдвэрийг судалгаа тооцоонд тулгуурлан бодит үндэслэл үн зөв байдлыг сайжруулах шаардлагатай байгаа дүгнэлтгэж, холбогдох үйл тогтоомжийн дагуу санхүүгийн зохицуулах хорооны шийдвэр гаргах үйл ажиллагаанд хамтын удирдлагын зарчмыг тууштай мөрдөх иргэд аж ахуй нэгж мэрэгжлийн оролцогчд мэрэгжлийн холбоотын оролцоог хангах арга хэмжээ авах, энэ чиглэлээр хорооны уралдааныг зохион байгуулах, шийдвэр олсруулах, батлах, дэг журамд холбогдох өөрчлөлтийг оруулах гэсэн ийм одоо заалт байна. Нэгдүгээрт нь, хоёрдугаарт нь хорооны дээрх бодлогын зөвлөлүүдийг шинчлэн байгуулж ажиллаулаагүй бараг 2 жил болсон бөгөөд мэрэгжлийн холбоотой өмнөх санхүүгийн зохицуулах хорооноос байгуулсан хамтран ажиллах санамж өчгөөдөө шинчлэн байгуулаагүй өдөө хүрснийг хорооны уралдаанаар авч хэлцэж асуудлыг яаралтай шийдвэрлэх арга хэмжээ авах. Гуравдугаарт нь санхүүгийн зохицуулах хорооны даргын хувьд өдөрт харга барилдаа шүүмжлэлтэй дүгнэлт гэж ажил гэргийн талаарх болон зан харьцааны болон багаар ажиллах ур чадвараа дээшлүүлэх, хорооны гишүүд үзүүлэх мэрэгжил арга зүй техник зохион байгуулалтын туслалцааг сайжруулах. Дөрөвдүгээрт нь хорооны ажлын албыг мэрэгжлийн хүчтэй баг болох чиглэлээр бүтэц зохион байгуулалтыг нь боловсронгуй болох, мэрэгжлийн боловсон хүчнээр бэхжүүлэх, тэдгээрийг тогтвор суурьшилтад ажиллуулах чадваржуулах чиглэлээр арга хэмжээ авах. Тавдугаарт нь санхүүгийн зохицуулах хорооноос иргэд аж ахуй нэгж хөрөнгийн зах зээлийн мэрэгжлийн оролцогч өөригөө зохицуулагч байгуулах, мэрэгжлийн холбоотой харилцаа тэдгээрт үзүүлэх үйлчлэгээ хүн сурталгүй хөнгөн шуурхай болгож төрийн үйлчлэгээний зарчим соёлыг хорооны болон салбарын хэмжээнд нэвтрүүлэх зохион байгуулалтын арга хэмжээ авах. Монголын үнд цаасны арилжаа эрхлэгчтэй холбоо өөрийгөө зохицуулах байгуулга болон хөрөнгийн зах зээлийн дэд үцийг байгуулгуудаас бүртгүүлгээр хөргүүлсэн журмуудыг хэрхлээр шуурхай хэлэлцэж албан ёсны шийдвэрийг гаргаж хөргүүлэх. Зургаад нь нэр үхий холбоодоос улсын хуралд ирүүлсэн гомдолд санхүүгийн салбарын бодлогыг хэрэгжүүлэх, хөгжлийг дэмжих чиглэлээр өнгөрсөн 2 жилд өрөвтэй шийдвэр гаргаагүй талаар дурдсанд нухацтай дүгнэлт гэж улсын хурлаас 2016 онд батлсан эдийн засгийг сэргээх хөтөлбөр, 2017 онд батлсан хууль тогтоомжийг боловсруулахгүй болох үндсэн чиглэл тогтоогдсон хууль тогтоомжийн төслүүдийг боловсруулж улсын хурлд өргөн мэдүүлэх ажлыг шуурхай зохион байгуулах, банкнаас улс санхүүгийн салбарын тогтвортой хөгжлийг хангах, хөрөнгийн зах зээлийг хөгжүүлэх хөгжлийг төрөгдөх чиглэлээр идэвхтэй үр дүнтэй далаастай ажиллах. Долоод нь санхүүгийн зохицуулах хорооноос 2015 оны 7-р сараас өмнө батлагдсан нийтээр дагаж мөрдөх эрх зүйн хэмжээний асуу актуудыг захиргааны ерөнхий хуульд нээцүүлэн шинчлэн боловсруулж, хууль зүйн асуудлыг эрхэлсэн төрийн захиргааны төв байгуулалт бүртгүүлэх зохион байгуулалтын арга хэмжээг шуурхай авах. Тэдгээр эрх зүйн актууд хүчин төгөлдөр үйлчлэх хэсэг талаар маргаантай байгаа асуудлыг шийдвэрлэх талаар холбогдох юм байгуулгуудтай хамтарч ажиллах. 8. Монголын хөрөнгийн зах зээлийг хөгжүүлэх олон улсын хөрөнгийн зах зээлийн тооцоо судалгааны Prontor компаниас Prontor зах зээлийн ажилтны жагсаалтаас хассан үндэслэл шалтгааныг тодруулж, хөрөнгийн зах зээлийн төлбөр тооцооны T3 системийг нэвтрүүлэх чиглэлээр идэвхтэй ажиллах гэсэн ийм 8 одоо өөрөө даалгавар өхөн зүйтэй гэсэн ийм сандыг ажлын хэсэг гаргаж улсын хурлын дараад өргөн барьсан. За, Батмар гүшүүнд баяр